жинхэ спортын сайд баатар билэг Монгол улсад кросс сургуулийг нэмж байгуулах, одоо байгаа сургуулиа сайжруулах талаар Япоолсын төлөөлөгчтэй уулзаж ярилцлаа. Технологийн өндөр мэдлэг, дадлаг туршлагатай хүний нөөц, аж үйлдвэрийн салбарын инженер бэлтгэх зорилгоор Япоолсын кросс сургуулиудтай хамтарч кросс хөтөлбөр хэрэгжүүлж байгаа. Энэ хөтөлбөрийн хүрээнд Монгол улсын шинжилхүүхэн технологийн сургуулийн оюутнууд 1.5 жилийн хугацаанд ерөнхий эрдэмийн болон Япоо хэлний хичээл үздэг. Үүний дараа механик, цахилгаан электроник, мэдээллийн систем, хүрээлэн буй орчин, барилга архитектор зэрэг мэрэгжлээс сонгож Япоо улсад суралцах боломжтой. Косын хөтөлбөрийн хүрээнд 200 оюутныг Япоо улсад сурахаар төлөвлөсөн. Одоогийн байдлаар 25 оюутан төгсөж 88 оюутан Япоо улсын косын сургуулиудад суралцаж байна.